1937 онд үх түүхээ эхлүүлснээс хойш өдгөө 80 жилийнхээ ойтой учрын золгож байгаа Ховд аймгийн Чандаван сумын эрүүл мэндийн төвийн 80 жилийн ойн баяр 7-р сарын 20-ноос 23-ны өдрүүдэд зохион байгуулагдаж өнгөрлөө. Энэ үеэр Ховд аймгийн Чандаван сумын эрүүл мэндийн төвийг Монгол улсын хүний гавья тэмцээ данзнал хавгийн нэрэмжит болголоо. Монгол улсын хүний гавья тэмцээ данзнал хавг нь тус сумын энхүү эмэлгээс ажил амьдралынхаа гарааг эхэлж байсан ба өөрийн эмэдлэг мэрэгжил арга туршлагынхаа 34 жилийг эрүүл мэндийн салбарт зориулсан Монгол улсын нэр хүндтэй эмч нарын нэг юм аа. Эх баярлж байна. Энэ миний нэрэмжит болгосон явдалд баяртай байна. Би энэ сумд одоо 34 жил ажилласан. Би улсад бол 54 жил ажиллаж байна. Эннийхээ одоо ховдод үзэх юм бол энэ ажилласан 54 жилийнхаа одоо 40-ны 2% нь бол энд ажилласан байна. Чандаван сумын хүн эмнэлэг эрүүл мэндийн төвийг Монгол улсын гавья тэмцээ данзнал хавгийн нэрэмжтэй болгосонтой холбогдуулан түүнтэй хамт ажиллаж, түүний удирдлагын дор ажиллаж байсан үе үеийн эмч нар хүрэлцэн ирж, эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай танилцсан, өөрсдийн залхамж халаа болон тус эрүүл мэндийн төвд ажиллаж байгаа залуу эмч нартай ажлын арван их туршлагаасаа танилцуулж, сургаалын үгээ хэлж байлаа. Монгол улсын хэмжээгээр хөдөө орон нутгад нэг суманд олон жил ажилласан дөрвөн хүн байдیں۔ Нэг нь одоо энэ данзал авга эмч, нэг нь Говалтаан ардын эмч болсон Шижээ гэдэг хүн, нэг нь Завхан аймгийн гавья тэмч болсон Жүгдэр Намжил гэдэг хүн, нэг нь Дорнот аймагт гавья тэмч болсон Пасны сумын эмч байдیں۔ Энүүгээрээ бол манай сумын эмч 34 жил ажилласан данзал авга эмчийн нэрмж болгодог бол энэ жинхэнэ манай аймгийн иргэдэд хурл, манай аймгийн засаг даргын тахмын газраас гарсан маш зөв шийдвэр боллоо гэж энэ сумын хөдөлмөрчин ардмын мэрэгжил нэгтэй нөхөд эмгэн хамт олон бид хүн их баяртай байна. Ийхүү хан жаргаланд хайрхан хатан харуус нуурандаас өслөн залбирдаг Ховд аймгийн Чандаман сумын ард иргэд эрүүл мэндийн төвийнхөө 80 жилийн ойг өргөн дэлгэрэ тэмдэглэн өнгөрүүлж хурдан морь уралдуулан хүчит бүх барилдуулж өргөн дэлгэрэ сайхан надлаа.